Монгол улсын хурлын дарга зандаа үгийн хуульд Шотландын үндэсний намын хуулийн зөвлөх Скот Мартин, Их Британийн сонгуулийн хорооны хуулийн хэрэгжилтийн менежер Джон Франкс, бүгд найрамдчуудын олон улсын хүрээлэнгийн Монгол улс дахь суурин төлөөлөгч Ашлай Бэл нарыг өнөөдөр хүлээн авч уулзлаа. Улсын хурлын дарга уулзалтын хин ноён Джон Франкс болон Скот Мартин нарыг Монгол улсад тавтай зочлохыг уриад бүгд найрамдчуудын олон улсын хүрээлэн улсын хурлын төрийн байгуулалтын байнгын хороо сонгуулийн ерөнхий хороо сонгогчдын боловсролын төвтэй хамтран Их Британийн сонгуулийн хорооны мэрэгжлтэнгөөч сонгуулийн санхүүжилт түүний хяналтын тухай хилцүүлэг явуулсанд талархал илэрхийллээ. Мөн хилцүүлгийн үеэр хөндөгдсөн сонгуулийн санал тоолох төхөөрөмжөнд бүх саналын хуудасны зураг болон цаасан хэлбэрийг гарсан үр дүнгийн хамт хадгалдаг. Түүний сонгуульд оролцсон хүмүүс тарааж өгдөг бөгөөд бүх мэдээлэл нээлттэй ил тод явагддаг. Харин хинний төлөө санал өгсөн бэ гэдг нь нууц байдаг. Сонгуулийн санал тоолох төхөөрөмжийн бүх зүйл ил тод учраас ямар ч маргаан гарах боломжгүй юм. Гэхдээ сонгуульд оролцсон нэр дэвшигчдийн 80% нь ялагдал хүлээдэг бол үлдсэн хувь нь ялд байгуулдаг. Тэгэхээр ялагдал хүлээсэн 80% нь санал тоолох төхөөрөмжийг буруутгах хандлага байдаг гэлээ. Их Британийн сонгуулийн хорооны хуулийн хэрэгжилтийн менежер Джон Франкс улсын хурлын даргаыг цаг завгаан хүлээн авчулсанд талархал илэрхийлээд Лондон болон Шотландд автоматжуулсан системээр сонгуулийн санал тоолох үйл ажиллагаа явуулсаар ирсэн. Цаашид Их Британд автоматжуулсан систем буюу санал тоолох төхөөрөмжийг ашиглах талаар судлаж байгаа гэлээ. Уулзалтад оролцсон бүгд найрамдчуудын олон улсын хүрээлэн улсын хурлын төрийн байгуулалтын байнгын хороо сонгуулийн ерөнхий хороо сонгогчдын боловсрол төвтэй хамтран Их Британийн сонгуулийн хорооны мэрэгжлийн урьж сонгуулийн санхүүжилт түүний хяналтын тухай хилцүүлэг хийсэн талаар дурдаад бусад асуудлаар харилцан санал солилцлоо.